Ер нь тогтвортой хуулийн зорилго гэдэг маань дэлхийд бас ингээд тулгамдж байгаа асуудлуудыг одоо ирэм дараатаагаар одоо хамгийн хурцтмал асуудлаас нь өсвөлээд одоо ирэмлээд ингээд чагсаасан юм зорилго гэж бол миний хувьд ойлгож байгаа. Олон улсын байгууллага, энэ хүний эрхийн байгууллага, иргэний нийгмийн байгууллагуудтай бол ерөнхийдөө тодорхой хэмжээнд хамтарч ажилладаг учраас яг энэ тогтвортой хуулийн зорилго 17 бол яг их баг хэмжээгээр бол ерөнхийдөө сонсч байсан. Хамгийн ихний 1-2 буюу одоо тэр ядуурлыг устгах, өсөглөн зогсоох гэдэг одоо зорилго бол зайлшгүй энэ талаар дуугарч хэлэх тийм шаардлагатай гэдэг үүднээс болоод одоо энэ сэдвүүдийг ихдээ сонгож бүтээлээ хийж байгаа. Тэгээд яг энэ одоо тогтвортой хуулийн зорилго үйлсгэлэн ядуурал чанартай боловсрол ээлтэй хот иргэдэд оролцоо гэдэг энэ сэдвүүд маань бол миний яг хувь хүний зүгээс бол яг толгомдож байгаа асуудлуудын нэг гэж ерөнхийдөө харж байгаа гэдэг. За, фотомонтажийн аргыг ашиглаад бид нэр одоо өөр өөртөөхөн одоо санаа зовж байгаа асуудлуудыг одоо шийдвэр гаргахтай юм уу эсвэл үзэгчтэй бас ингэ үзүүлж одоо энэ сэдв рүү одоо анхаарлыг хандуулах тийм ерөнхийдөө зорилго бол байгаа. За, фотомонтаж төслийн тухай гэвэл мэдээж энэ бол маш шинэлэг одоо шинэ юм төсөл байгаа. Миний хувьд бол баримтат гэрэл зураг авдаг. Яг нэг зургаар л одоо тухайн үйл явдлыг нэг кадраар үзүүлдэг байсан бол энэ фотомонтаж бол хэд хэдэн гэрэл зургуудын нийлбэр тэгжиж нөгөө өөрийнхөө хэлэх гэж байгаа санаагаа улам бүр одоо хүчтэй харуулдгаараа бол энэ фотомонтаж бол ерөнхийдөө одоо сонирхолтой санагдсан тийм төсөл болоод маш үр өгөөжтэй тийм төсөл боллоо гэж бол миний хувьд бодож байна. Одоо хүнийг одоо хүн гэдэг утгаар нь одоо арсан нэгнээ ялгарлан гадуурхалт байх үйлчлэн ядуурлаггүй ээлтэй хоттой дээрээс нь чанартай боловсролыг эзэмшсэн ийм одоо нийгмийг бол ерөнхийдөө миний хувьд бол хүсэж байгаа.